Эмээ, эмээ, танд жорлон чихэр байна уу? Би гоё амттай юм идмээр ах юм. За, одоо чи эмээгийнх нь жоорны чихэр бараг л дуусчаа да. Яа, за яг гэхдээ ганцтай эмээгийн номны цаана нэг чихэр байгаа. Тэрийг аваад идчих. Аа, энд байна ганцтай эмээ. Эмээ, танд дахиад жорлон чихэр байна уу? Төгөлдөр хуурын нотны ард нэг чамд азаар нэг чихэр үлдсэн байж магадгүй шүү. Нот. Аа, энд эмээ нэрээс янзын нууж байгаа юм даа. Эмээ, эмээ, эмээ эдэн жус Жоорны чихэр хэд байна байна. Тэр зургийн жазны <clears throat> тэнд нэг байгаа. Зургийн а энэ юу вэ? Аа, ард нь ээ эмээ бас аймар нуусан байна. <clears throat> Яа, одоо жоорны чихэр дууссан байх аа. Жоорны эмээгийнх нь жоорны чихэр дуусчих. A few moments later. Эмээ, та юу хийгээд байгаа? Байна минийхөө ажил дээр байна. Аа, хэлэх юм байна. Танай охин чинь ерөөсөө даалгавраа хийхгүй юм. Энэ даалгавраа ерөөсөө хийхгүй. Дөнгөж сая намайг бүр лайтай юм гэлээ шүү дээ. Ээж нь чиний охины чинь лайн юм байх уу? Харин одоо танай охин чинь бүр өдөржингөө л утсаа ухаад л хэвтэх юм. Би түүний өглөөний цай, өдрийн хоолыг гүйж бэлдсээр байгаад дөрөв дөрөв хөшөд ядаж гүйцлээ. Орой чамайг ааваар чинь мөчийг чинь санжуулна. Чиний тэр долгорын ач охиныг харсан уу? Тэр долгорын ач охин бүр өрөө бүртээ англи үгс бичээд наацсан. Тэгээ бас хичээлийнхаа шээнээс бүр босдоггүй гэсэн. Харин чи яасан? Зүгээр л утсаа авах юм. Чи тэр сүрэнгийн ач охиныг харсан уу? Бүр өглөө эрт сэрээд бүр өглөө ингээд гүйнэ. Тэнгүүтээ өдөр болгон ногоо иддэг гэсэн. Айгүй эрүүл мэндтэй ингээ сайхан гэсэн чинь чи харин яаж юм? Пицца захиалж идээд л, бургер захиалж идээд л, шарсан төмс идээд л тэнгүүтээ өд хүртэл унтаж үхрийн тунаар сэрээд л. Энийг одоо эрүүл гэх үү? Өглөө эмээнэр сандал дээр сууж ач хүүхдүүдээ л гайхуулах юм. Харин надад гайхуулах юу ч алга. Ичиж үхмээр юм. A few moments later. Эмээ, энэ цавчин хавцал гэдэг нь юу гэсэн үг юм? Энэ дасгал дээр нь цавчин хавцал гэдэг үгийг утгыг нь тайлбарлах гэнэ. Сайн байна уу? Би таны хүүхдэд маш хэрэгтэй 6 номыг санал болгоё. Пэш. Энэ ч л миний охинд хэрэгтэй ном байна шүү дээ. Дугаар нь хэд гэнэ үү? Өө хөөрхөн. За. Байна уу? Сурагчийн төлбөр мөн үү? Аа, нэг багцаар нь захиалч. A few minutes later. Ээ, энэ ч л жинхэнэ сурагчийн ном шүү дээ. Миний хүү. Та ямар мундаг юм бэ? Та бол хамгийн шилдэг. Вау! Баярлалаа. Хөрмөл цэг, сэвшмэл хэлц, Монгол бичгийн хадмал тайл, сурагчид зөв бичих дүрмийн тайл. Вау! 3 days later. Эмээ! Энэ дээр ширээн дээрээс нь цаасаа яатсан бэ? Өө. Өө, дахиад эхнээс нь хийхээс тэр чинь айгүй хэрэгтэй байсан шүү дээ. Өө, яана тэр цаас чинь хэрэгтэй байсан юм уу? Би чиний өрөөг чинь цэвэрлж хаячихсан шүү дээ. Хэрэггүй юм гэж одоо. Өө, эмээгээ уучлаарай. Юу? Юу? Аа, цаг болж байна. Өө, ач охины маань тарах цаг болж.